Төмгийн баян тасмнаа зохион байгуулалт гэдэг үе төвийн бүсийн урд 2000 гаруй наадмын хамгийн өх өрдөм хөрхөн хурдан дааганас гарааны захад ирж ирэхэд бэлэн боллоо. За ингээд Монголын мөрөн өсөр төвчтэй холбооны санал санаачлалын дагуу засгийн газрын төгтөлтэй төвийн бүсийн хурд наадмын ийхүү дааганас цэвэр гарааны захад ирж ирэхэд бэлэн боллоо. За эдэн дотор өнөө жилийн төрөөхөр адам төрүүлсэн Сүхбаатарын Дарганг сумын гончхин Чин зүргийн алтар дааг 84 номертөө марцсан байгаа. За 20 жилөө эрхэн мөндөд үзэгчтэй Говсонбүр аймаг байгуулагдсан түүхэд 25 жилийн ой Говсонбүр аймгийн баян тасмаа зохион байгуулагдаж буй Төвийн бүсийн урд 2000 гаруй наадмын хурдан дааганы цэвэр дэмбэрлэн гарааны сархад ирэх гэхэд хаан амгийн даавар яган 320 номертөө зэр дааган өглөөд гарч ирлээ. 198 номертөө буурал дааган зүүн дээр за 84 номертөө халтар дааган өглөөд гарсан эрхэн мөндөд үзэгчтэй өнөө жилийн төрөө ихэр админ дөрөв Үндэсний урлагийн театрын дараа цог гэрлийн алтар дааг хөнгөндөр орж ирлээ. Сүхбаатарын мөн Дарганг сумын гончхийн Чин зүргийн алтар дааг хөнгөлж уйсан алтар дааг хөнгөлж очирлээ. 382 номерт буурал дааг хамгийн үзэн дээр очирлээ. За ийхүү. За ингээд дааг насны мөрдийн урлал дааны өнөө жилийн төрөө ихэр админ дөрөв 84 номерт марцсан Сүхбаатарын мөн Дарганг сумын гончхийн Чин зүргийн уйсан Үндэсний урлагийн театрын дараа цог гэрлийн алтар дааг хөнгөлөд орж ирсэн. За ингээд Хурдан дааганы уралдаан одоо үнэхээр одоо гал гарсан очтойхон уралдаан байна. Хандр үн төрөөгөө газар бүм бүрдэн одоо хамгийн өх өрдөм хөргөн дааганы уралдааны хамгийн наад талтэр Хинтэй аймгийн хурх тосхны буурлдаа яан даа хамгийн наад гарч ирсэн байна. Хинтэй аймгийн хурх тосхны Батцагааны яан даа 323 номертөө мөрцөн айргийн тав дээр байна. За ингээд хөнгөн дээр 990 номертөө халтар дааг 460 номертөө зэр дааг өнгөлө гараад ирлээ. Эхэн мөндөд үзэгчтэй 460 номертөө зэр дааг Амун утсандра 84 номерт өнөө жилийн төрөө ихэр админ дөрөв Сүхбаатар аймгийн Дарган сумын гэж гончхин зэндэргийн өссөн үндэсний урлагийн театрын дараг цог гэрлийн алтар дааг Амун утсан дээр байна. За ингээд өнгөн дөрөв 666 номерт алтар дааг гараад ирсэн байна. 666 номерт хүрэн дааг гараад ирсэн байна. За энхүү Төвийн бүсийн урд 2019 борчин 2019 Төвийн бүсийн урд мөрдийн уралдааны хурдан дааганы уралдааныг 466 номертэй алтар дааг байна. 466 юм байна шүү. Өрхмөндөд үзэгчтэй. За энэ Говь Ултан гүн жаргал сумын Монгол улсын мандаж алтан эрдэнэ ойсон ариун сайхны өрнөнд дааг өнгөлж гэрлээ. 466 номертэй мөрцсөн. За наагур нь 990 номертэй хөрнөнд дааг хөшөөлгөж эхэллээ. За энэ хүү хайрган гүрд өрнө жилийн дөрөв хэрэд минь дөрөв. Сүхбаатарын минь Дарганг сумын гэж гончхин зэндэргийн алтар дааг хамгийн наадтай өвч байна. За цаана 460 номертой Говьултаймын жаргалын сумын яач Алтан эрдэнэ ариун сайх Алтан эрдэнэ гэсэн ариун сайхны зэрд дааг явж байна. Цаана жоох ойртолх. Ари холтой явж байна. За ингээд өнгөний 10 дааг ингэж яваад байна дөө. Тасарч эхэллээ дээ. За дааг бол үнэхээр одоо очтойхон байдаг. За эрдөөс хамгийн хурдан одоо өх хурдан хөрхөн дааг бол одоо үнэхээр одоо хурдан дааг бол одоо үнэхээр очтой одоо гэлцэл одоо хөдөлдөг байгаа. За ингээд өнгөн дээр 997 номертой юм уу? За хүрэн дааг гарч ирээд өшөөлөглөө. 997 номертой хүрэн дааг гарч ирээд өнгөлж эхэллээ. Амн үзэн дээр нь өнөө жилийн төрөө ихэр админ дөрөв алтар дааг наагуран гарч ирсэн. За одоо 900 номертой хүрэн дааг за өнөө жилийн одоо төрөө ихэр админ дөрөв алтар дааг Говьултан гүн жаргалынгийн ариун сайхны хүрэн дааг гэсэн цаар нь таамстаа бөөндө явж байгаа архи мөндөд үзвчтэй. За араас нэг цэгэнд дээр 24 дөрөөр одорсон явж байна энэ. За жоох хойртой номерыг нь арчвар энэ да. За энэ хамгийн наагур одоо хонгор дааг орж ирлээ. Дэлгэцийн хонгор дааг. За хамгийн наар бор халдсан дааг явж байна. 482 номертой бор халдсан дааг явж байна. За одоо өнгөн дээр одоо нэг 10 даагад өндөө зул задрахгүй яг бөөндө явж байна. За ингээ 84 номертой өнөө жилийн төрөө ихэр админ дөрөв алтар дааг өнгөлдсөн 482 номертой Өвсгөл аймгийн их хөлсмийн Батэнхий алтар дааг аман уд бор алтан дааг аман уд зүндэр байна. За цааталт нь 300 номертой хонгор дааг дэлхтэн хонгор дааг ороод ирсэн. Явж байгаа нь Өвсгөл аймгийн их хөлсмийн гэж Батэнхийн бор алтан дааг наагур гараад ирлээ. За цаана хонгор дааг 370 номертой хонгор дааг гараад ирсэн байна. За 377 номертой Өвс аймгийн зүүн говьсмийн аймгийн алтар дээр яаж Норон сүмгийн хонгор дааг хайрын гүр дээр гарч ирлээ. За цаагур нь явж байгаа цавдар дааг цэгийн дааг одоо сайн номер харагдаж өгөхгүй байна. 540 номертэй зэрд дааг тав дээр байна. За жоохон хоошлох яг зэрэгсэж. Тэгээд ах жоохон хоошлоё.
Зангын өнгөн дээр өнөөжид энэ дөрөв хэрэг минь дөрөв гончгийн чанаргийн ялтар даа. Аман үзэн дээр хүсгэл аймгийн их хөө усан мэнэж Батэнхи хонгор даа. 377 номерт оморцсон усан аймгийн 100 усан мэнэ аймгийн алдарт Норсон бүгийн хонгор даа гэсэн 3 даа тасарч гэлээ. Цаа ингээд арийн дагнуудыг та бүхэн манай зурга шин дөрөнд харуулхад. Сайн 320 хэдэн номерт хэр даа. 470 хэдэн номерт хэр даа. 3520 номерт хэр даа. 198 номерт бор даа. 449 номерт хэр даа. Заагт. Амарны зэрэгтээ бас сайн морины үсээ харагдахгүй наа. 402 номерт ярд байгаа. 190 номерт, 98 номерт бууралдаа, 502 номерт хэрдаа гэсэн даагмал явж байна. Архимд үзөгчтэй. Заа. Заа 283 номерт сайхан уртлаг дуухан эцтэй хонгор дааг нь хийн дээр очирлээ дээ. 283 номерт хонгор дааг. Заа одоо энэ хүү төвөнгөсөн хурд наадмын хурдан даагны уралдааны Простан үнэхээр шимтэй хүмүүс болж байна. За энэ урагшаа 5 цагаан хүр алдсан даагад 152 номерт хүр алдсан даа урагшаа нэгэн ширхэг хөлт зүтгэлээд өнгөний даагнуудын араас. За энэ хүү Говьсүмбэр аймгийн Борчгом талмаа зохион байгуулагдж буй Төвийн бүсийн хурд Борчгом 2019 наадмын хурдан даагны уралдааны дундал дээр 152 номерт хүр алдсан даа авч ирлээ. Сайн. Манай зурглаачийн дөрөнд одоо анаар дундуур явж байгаа даагнуудыг та бүхэн сайн харуулсан. За ингээд 323 номерт өмөрцөн Хинтэй аймгийн хүрх тосхны үе цагаан хүүгийн буудан дааг арын хитэн даагны өнгөн дээр байна. За энэ 400 хитэн номерт хар дааг за энэ Төрбаатрийн хар дааг гарч ирээд өнгөлжээ. Төв аймгийн Сэрэглэн сумын Монгол улсын татмандаа яж Оронгийн Батүлгийн уйсан Архангайны Төшүүл сумын уул Өлзий хотгийн Төрбаатрийн хар дааг өнгөлжөөд гарч ирлээ. За намын өнөөдөр өнөө жилийн дөрөвхөрөд минь дөрөв Сүхбаатар жохоор зэрэгчөө Сүхбаатар аймгийн Дарганга сумын уяач Гончхин чиндэргийн алтар даагыг алтар даага аман өдөндөр гарч ирсэн бол 290 хэдэн номерт халуун даа хайрхан гур дээр гарч ирлээ. Заан Хөсгөл аймгийн Их усмын уяач Батэнхийн мөр даа хайрхан дөрв дээр 296 номерт халуун даа хайрхан гур дээр гарч ирлээ. Эрхэм өнөд үзэгчтэй Арангай аймгийн Хотон сумын нийслэлийн алтар дээр Дудамсрынгийн Лавгсрынгийн халуун даа гурав дээр гарч ирлээ те. За энэ Лавгсрын уяачтай өнөөдөр өнөө жилдэн Говьсүмбэр аймгийн Борчгом хурд 2019 наад бүгд үнэхээр одтой сайхан наадаж байгаа. Сая одоо их насны мөрөн үзүүд үлсэн өчтөр ирлийд даагны уралдаанд 2 даагаар хэрэг дурдлуулсан. Бороодор зурга алсан гэдэг үнэхээр одоо энэ нутагт л өгөөч өр өгөөч гэж энэ нутаг бол одоо үнэхээр сайхан одоо нутаг ус уул суйн заяа үнэхээр сайхан бичиж хурдан мөр хурд сүлэг мөрд нь үнэхээр сайн уралдаж байна. Арын ханга нутаг бол одоо даагнда дуламсрын манлаа хөр Таага одоо 2002 зохион байгуулагдсан уралдаанд нь одоо төрүүлж байсан түүхтэй. За өнөөдөр Архангай аймгийн нутгаа Архангай нутгаас халуун даа гарын гүр дээр гарч ирлээ. Сүхбаатар аймгийн 84 номерт өмөрцөн Сүхбаатар аймгийн Дарганга сумын Гончхин чиндэргийн уйсан үндэс төрлийн театрын дараа Цоггирлийн алтар даа гаман үзүүн дээр байна. За цааталт нь 448 номерт өмөрцөн Архангай аймгийн хотон төвшрүүлэх сумын уяаж Өлзий хотгийн Мөрөгбаатарын хар даагыг Төв аймгийн Сэрэглэн сумын Монгол улсын татмандаа Оронгийн Батүлгийн уйсан аман үзүүн дээр байна. За яг ушуулдаад байгаа зан үнэхээр одоо уран дуган толгойтой дааг байна да. За дааганд бол үнэхээр агтсан толгойтой басна. Аргагүй нэг хурдан шинжиг олтурсан дааггүй энэ хар дааг байна да. Эрхэм хүмүүс үзчихээ. За цаа талаар нь Арангайн хотон сумын дунамсрынгийн лавгсрынгийн халуун дааг ороод ирлээ. Заа нөхөв чихэн жоохон мөлөөд өхөн юм бор дааг байна. За араас 997 номерт бор халсан дааг ороод ирсэн байна. За түүний цаан 482 номерт мөрцөн Хөвсгөлэнгийн их усмын Батэнхин мөр дааг хайрган тав дээр 497 номерт бор халсан дааг араас урж ирлээ. 497 номерт бор халсан дааг хайрган дөрөв дээр. За энхүү одоо Говьсүмбэр аймгийн Баян тал сумаа зохион байгуулагдчих үед Төвийн бүсийн хурд 2019 наадмын хурдан даагны уралдааныг Арангай аймгийн Төвшрүүлэх сумын Мөрөгбаатарын хар дааг өнгөлсөн аман гүзэн дээр өнөө жилийн дөрөвхөр аадмын төрөв Сүхбаатар аймгийн Дарганга сумын Чиндэргийн алтар дааг Айрган гурав дээр Арангай аймгийн Хотон сумын Дуламсрынгийн Савгсрынгийн халуун дааг 997 номерт 997 номерт мөрцсөн. За бор даагад та Айргийн дөрөв дээр байна. Тав дээр Хөвсгөл аймгийн Их усмын гэж Батэнхи мөр дааг гэсэн даагнууд одоо Айргийн ихний тав дөрөв тав дээр гараад ирсэн байна. За 997 номерт бор дааг эрхэм хүмүүс үзэгчтэй. За энэ хурдан дааг нас төмөрдийн уралдааныг Архангай аймгийн Төвшрүүлэх сумын гэж Төрбаатрийн хар дааг өнгөлцөн хар даагны үйлсүүдийг Өвөрхөн Төв аймгийн Сэрэглэн сумын Монгол улсын Тотмондоо яч Оронгийн Батүлэг уяач уяа салган тааруулсан өнөөдөр өнгөн дээр гаргаад ирлээ. 997 нь зааж хойшлж. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын
харьяа 6 дугаар үгийн яач буян дохтгын халуун бордоо хайрын 4 дээр очирсан бол 5 дээр Хөвсгөл аймгийн их хөөсмийн яач Батынхийн хөрн борд даагца 935 номертой хонгор дааг 6 дээр байна. За 7 дээр 377 номертой хонгор дааг 229 номертой зэгэл дааг гэсэн даагнууд нэлээд хол тасарлаа. Эхний 8 дааг хөрөн мөнөд үзэжтэй. Цаа энэ араас 3 нэлээд шүр хөлтөө 3 дааг орж ирлээ. 152 номертой халтсан дааг 502 номертой хэр дааг 320 хэдэн номертой мөсө халуун дааг. За ингэхүү одоо өнгөний 8 дааг бол тасраа явсан. Түүний арын 3 дааг сая өнгөрсөн. За түүний араас явж байгаа нь 256 номертой зам сайхан хонгор дааг орж ирлээ дээ. 256 номертой хонгор дааг өнгөний хэдэн дааг нь ард дээр орж ирлээ. За ингээд 256 номертой хонгор дааг ирэх мөндөд үзвэчтэй. За хийн дээрс нь харахгүй нэг хийж байна даа хонгор дааг шинэ хөдөл ядцгаа ямар ч ядарсан шинэ хоёр чихийг солиод зөвхөн өнгөний нар ямар дамаг гэх юм те сайхан хонгор алдсан дааг орж ирлээ дээ. Хуран дугантлахад 256 номертой морцсон. Товлт аймгийн Баян уусмын Баатар сүмгийн Гандргийн хонгор алдсан дааг өнгөний хитэн дааг нараас орж ирлээ. Цаар хуруу хоёр хөл наатлаг нь хоёр хөл цахаа хонгор алдсан дааг 256 номертой морцсон. Говлт аймгийн Баян уусмын гэж Баатар сүмгийн Гандргийн хонгор дааг орж ирлээ. Дөрсөнгийн Ариун бол үе солигн таарсан. За 323 номертой морцсон. Хинтэй аймгийн Хурх тасхны цагаан үгийн буудан дааг 152 номертой хүрээ алдсан дааг Энд явж байгаа 152 номертой хүрээ алдсан дааг. За ард нь хинтэй ингээ хурхын бүүдэн дааг урд нь явж байгаа. Ард нь явж байгаа. Ингээ 152 номертой алдсан дааг. За 502 номертой сайхан ярд дааг орж ирлээ дээ. За 377 номертой тархинд дурлаад цонгор дааг жоохон унжаад үлдэж байна. За ингээ 502 номертой морцсон Дорногой аймгийн сайн шанц сумын гэж Отгон баярын Сарвал баярын хүр дааг явж байна. За ингээ өнгөний хамрдан дээр чаа их мөндөд үзвэчтэй. За 229 номертой морцсон зэгэл дааг Атаа энэ хийн дээр байна. 229 номертой морцсон дээр даг зэгэл даах та. Бас нэлээ араа ширүүхэн орчгээд өнгөнд дурлаж байгаа төлтлээ. Энд дөр жоохон тогтчих. 229 номертой морцсон Говсанбар аймгийн Баян тал сумын яач. За, Гэрэл Бадрахын Мөнх хоёрын өссөн зэгэл даа байна. Архимандд үзвэчтэй. Өнөө жил аймгийн бүсийн хоёр аригтөө сумын хоёр төрөөтэй мордон дааг байна. Говсанбар аймгийн Баян тал сумын яач. Гэрэл Бадрахын Мөнх хоёрын өссөн зэгэл даа аймгийн бүсийн хоёр төрөө сумын хоёр аймгийн бүсийн хоёр аригтай сумын хоёр төрөөтэй заа нэг бас нэг сайхан өндөр дөөхөн эдтэй одоо үнэхээр одоо сайхан дааг байна. За ингээд өнгөний хадаган дээр очио. Өнгөн дээр бол одоо 7-8 дааг одоо мэдээ тасраа явцсан. Энэ одоо Говсанбар аймгийн Баян тал сумын уяач. За ингээд их мөндөд үзвэчтэй. Өнгөн дээр одоо 7 дааг гарч ирээд 6 дааг гарч ирээд тасарсан байна. За энхүү 935 номертой уулдаа гараас орж ирэх хэлсэн байна. 935 номертой уулдаа гараас орж ирэх хэлсэн байна. Цаам 482 номертой Хөвсгөл аймгийн их усмын гэж Батынхийн уурдаа наагур 985 номертой хонгор дааг орж ирэх хэлсэн байна. За энэ урд нь явж байгаа бордаг их мөн үзэжтэй нэг говь Дорногой аймгийн бордаг за түрүү тархинд явсан хиний дааг хүлээд энэ бордаг явж байгаа 935 номертой уулдаа энэ гурав дээр хэсэг тогтчих. 935 номертой хул дааг 6 дээр байна. 935 номертой хул дааг 6 дээр гараад ирсэн байна. Өнгөний 5 дааг нар дээр 6 дээр. За энэ их мөнд үзвэл Улаанбаатарын Баханга дүүргийн уяач Балтандэрчийн хонгор дааг 6 дээр байна. Хам дээр Хөвсгөл аймгийн их усмын уяач Батынхийн хонгор дааг 482 номертой морцсон. Хайргийн 5 дээр байна. За энэ 4 дээр авч байгаа 397 номертой бордааг их мөндөд үзвэчтэй. Тэр одоо тархин гарч ирээд уралдсан бордааг хивээрээ байна. 397 номертой. 397 номертой бордаг айргийн 4 дээр цаанг уртлын 3 дээр очиё. 397 номертой. Бордаг айргийн 4 дээр байна. За энхүү хурдан дараг насны мөрдийн уралдааны өнөө жилийн 4 их радмын 4. Сүхбаатарын Дарган сумын уяач Гончхийн Чинзэргийн ойсон үндэсний урлагийн их театрын дээр цог гэрлийн алтар дааг өнгөлөөд гарч ирлээ. За өнөөдөр одоо Чинзэрэг яч та Бормөр айргийн 3 дуртал уусан. За их хурд 8 уралдаанда тэр Бормөрөдө 6 дуртталсан. Өнөөдөр давхар ярагдсан. Төвөмсөн уралдаанда айргийн 3 дуртталсан. За өнөөдөр халтар дааг өнгөлөөд гараад ирлээ дээ. Төвөмсөн уралдаанаас одоо дааганы 4 үртгийг байхын газаргүй байна. Амангүй зүүн дээр Амангүй зүүн айргийн 2 дээр Арангай 2 дээр гараад ирлээ. Архимд үдөвчтэй. Амангүй зүүн дээр гарч ирсэн ардааг бол Арангай аймгийн төвшрүүлэгсэн юм яач. Үлзий хотгийн Бүрх Баатарын ардааг
айрын гурдар цаа цаагуур очиж байгаа халуундаа арангангийн хотон сүмгийн дулам сүмгийн давхар сүмгийн алтар даа халуундаа айрын гурдар гарч ирлээ. За энэ хөө одоо 2002 он Дунгой аймгийн цагаан дэлгэр сүм наа борчин урдтоо зохион байгуулагдсад 2002 он зохион байгуулагдсад арангангийн аймгийн хотон сүмгийн уугуул Монгол улсын тодмонд байж Монгол улсын начин цэвэн живэн дулам сүмгийн цавдар даа хөрүүлж ирсэн бол хамгийн зүгээр Говьалтай аймгийн Баян уул сүмгийн Монгол улсын тодмонд байж Макс Гурбин цэрэл Давгдэржин Амбаатарын цавдртаа гамн үзүүлжээ. За өнөөдөр одоо арын ханга нутгаас ахаа даахд үйлхийж байхын гарцралгада 2 даах ихний гурав дээр гараад ирлээ. За өнөөжийн төрөө хэрэг энэ дөрөв алтар даа гөнгөлцсөн. Гамн үзүүн дээр арын ханга аймгийн хотон сумын уугуул дуламсрынгийн давгсрынгийн халиунда гамн үзүүн дээр арын аймгийн төвшрүүлсэн мөн ээж Пүрбаатарын хар даага аргийн гурав дээр байна. За хар даагны толгой бол үнэхээр одоо итгэл нийцтэй ямардан даа байна. За ингээ халиунда гарч ирээд хөтлчихлээ. Эх юм үзэгчтэй. За ингээд Арханга аймгийн хотон сумын уугуул Савгсрынгийн дуламсрынгийн халуун даа хөнгөлсөн өнөөжийн төрөөхөр админ төрөө Аран зовхон Сүхбаатар аймгийн Арханга сумын уяач Гончхин жиндэргийн алтар даа гамн үзэн дээр байна. За үндсэн урлын их театрын дараг Цоггэрлийн алтар даа гамн үзэн дээр байна. За энэ одоо өнөөдөр одоо халуун даа дөрвөл шиг өчтөр одоо Савгсрын одоо хоёр даа ирлээ. Баг насанд одоо 2 дахь сонгосон өнөөдөр халиунда Монгол дахь төрүүлэх байхын гадралгатай эрхэмдүүд үзвчтэй 2002 он Дарангаймгийн хотондоо цаах төрүүлжсэн өнөөдөр борчин тав наадам ахаа хотондоо цаах төрүүлэх байхын гадралга эрхэмдүүд үзвчтэй. За энэ хүү борчин хүмүүсийн урд 2019 оны хурдан даагнасны бүрдийн уралдааны өнгөнө 2 дахь тархахад буруутлаар нь Сүхбаатарын мэндэргийн сумын уяач Гончхин жиндэргийн алтар даа гөнгөлцсөн өшөөлөгцсөн аман үзүүн дээр Харангаймгийн хотон сумын уяач Тодомсрынгийн ногсрынгийн халуун даа зүвталтай юм аа. Цаад аль нь төрүүлхийг аль ч татар гэж төрүүлчихээ гарын эрхэм мөндөд үзвчтэй. За энэ хүү Гомсон бүрэнгийн баян тасмаа зохион байгуулагдсан үе төвөнгөсөн урд 2019 оны хурдан даагнасны мөр барин зурханд орж ирэхэд Харанга аймгийн хотон сумын уяас Тавгсрынгийн халуун даа наагур нарсаа. За Сүхбаатар аймгийн Дарган сумын уяач Гончхин жиндэргийн халтар даа өнөөдөр төрөөхөр алмдруулаад өнөөдөр хамт орлоо доо аль нь урд орсныг бол харч чадсангүй. За аргын гур дээр Харанга аймгийн төвшрүүлэг сумын яаж Өлзий утган Бүрбаатарын хартаг аргын гур дурдлаа. Төв аймгийн сүрглэг сумын Монгол улсын тодон байж Анангийн Баттулгийн уяас ойлгонд харуулж өнөөдөр аргын гур дурдлж байна. Цаанга дөрөвдөр очиж байгаа бардаг эрхэн мөндөд үзвчтэй 397 номертой бардаг аргын дөрөвд орж ирлээ. Цаан таваар Хөвсгөл аймгийн их ус сумын уяач Батэнхим бардаг 997 номертой мөш эрхэн мөндөд үзвчтэй аргын дөрвийн бардаг 997 номертой морцсон бордаг аргийн дөрв төрдлээ. За энэ 6-аар 502 номертой хэр даг 256 номертой зэр даг 935 номертой хул даг гэсэн дагнууд боо. 6-7-8 номер орлоо. За энэ хөө Говьсон бүр аймаг үүсэн байгуулагдсан түүхэд 25 жилийн борчин 2019 төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хамгийн хөөрхөн хөөрдөн дааган насны мөрдийн уралдаан баранд ямар ч хөдөлгөөнгүй сайхан урж ирлээ. Ингээд тав хүнтэй айрчсан дааганы эцэгтэй тавгныг уулзуулъя. Энэ замд хамаг учруу 2019 төвийн хурдан мөрдийн уралдааны дааганы төрөө хүрцэн эдтэй тагдгийг уулзуулж байна. За баяр хүргэе. За баярлалаа хүнэч. За ингээд Арханга аймгийн хотон сумын өнөөдөр дааг төрүүлгдээ тийм ээ. За тэглээ. Сайхан байна уу? Өчигдөр хоёр дааг төрүүлсэн. Өнөөдөр одоо Монгол дааг дахин халиун дааг төрүүлгдээ. Тэглээ. Улсад амуу үзүүлж. Өнөөдөр төрүүлж. За улсын дөрөв амуу үзүүлээр одоо хамт орж ирээд. А тэглээ хүнэч. Хөвдөлтөд орж ирлээ тийм ээ. Тэгж дээ. За ингээд та одоо манай өдгч бас даагынхаа удам хөшөөл амжилттай гэрэхгүй юу? Оо энэ манай унган шуун саарл гээд өөр нэг унган азрах байт. Эцэг нь одоо Сүхбаатарт байгаа. Тэрний төл. Тэгээ энэ жил хорын дуралдаа. Одоо энэ жил улс дуралдаад одоо энд орлоо. За улсын наадам нам үзүүдэд бүс уралдаан төрөө хүртлээ тийм ээ. Тэглээ үү. Тэ баяртай бай. За та одоо өнөөдөр 3 дааг мордуулсан байсан. 3 дааг морд. 2 нэг нь төрүүлээ нэг нь ам үзүүлсэн. Өнөөдөр Монгол дааганд дааг төрүүлэх гэсэн баяртай. 3 дааг хэрэгтлээ. За дахин баяр хүргэе. Цаашдаа уралдаанд нас амжилт хүсье. За баярлалаа хүнэч. За ингээд айргийн дөрөв хүртэлсэн мордаг. За баяр хүргэе. Аа хам дурдсан мөрдөг байна. Аа би энэ Ус аймгийн өмнөх сумын хараа цоглын ган бүтгэл юм байна. За. Миний унгаа дуу борлон дааг байна гэдэг. Бүсийн унсын бүсийн хаалтанд хайрын тавар ордлоо. Баяртай байна.
За ингээ Боржгон нутгийн тас таарсан мэдлэгэд хүлээхгүй да. Тэгээ миний ээж Боржгон нутгийн хүн Төв аймгийн Баян үндэс сумын харьяа хүн байдаг. Тэгээ Боржгон нутгийн ард түмэндээ сайхан надараа гэж минь дүргэе. За баярлалаа. Цааш уралдаанд нэр амжилт хүсье. За баярлалаа. За ингээд Архан аймгийн төвшрөл гэсэн мас Пүрбаатарын хардаг айргийн 3 сурталсан байгаа баяр үргээ. За баярлалаа. Сайхан надан болж байна. Азраг айрглаа, дааг айрглаа. Их баяртай байна. За ингээд хар дааг доос нэлээ сайхан өнгөнд дурлаж байгаа айргийн 3 орж ирлээ тийм ээ. Тэг. Манай унах юм байна мó. За унган даагаараа та сайхан надад ч. Тэ. Тэ. Азраг айргийн 4 дурдлуулаад Азраг айргийн 4 дурдлаа. Хар дааг ахаа айрглууллаа тийм ээ. Тэ. За ингээд энэ борчончуудтай болон та одоо энэ арангачууд бас мишлэхэд хүлээхгүй да. За би ингээд арханга нутгийнхаа цон олонд энэ боржигны тал нутгаас одоо мэнчилгээ төвшүүлж байна. Одоо хурдан хөлгүүдийн усаа цагаан хэмэр ивэж манай нутгийнхаа олонд одоо сайн сайхан бүхнийг хүсээд удахгүй 8 сард одоо би тодманлаа байчихаа наадмын хийн. За тэр үеэр одоо сайхан баяртай уулзцгаая гэж мэдчилье. За баярлалаа. Дахин баяр үргэлжлэн. За баярлалаа. За ингээд айргийн 4 сурталсан баар алдсан даа. Эцэттэй тавхтыг уулзуулъя. За баяр үргэлжлэн. За баярлалаа. Үсгийн уралдааны оо дааг айргад болсон тийм ээ. Манай үзэгч өөргөө танилцуулахгүй юу даа. Аа, Ховс Өмөр аймгийн Сүмбэр 5 дугаараа Дэмнэгээс өчр гэж хөгт. Тэнд халзан даа гоон Ховс Өмөр аймгийн Сүмбэр сумын цэрэн дөрж юм уу гэхэд ах юм даа байгаа маа. Сая хурдд цавдэрмэр ам үзсэн. Тэр ах юм. Цавдэрмэр нийцэн. Тий. За дааг нь удам өгчлэг ярихгүй юу. Дааг нь манай мөн өөх өөрөөх нь бараа заахын төл их нь хөрөнгө үе жижиг хөрөнгө. Одоо уяа салгын Монгол улсын малш Ганбаатар уян татах тарасан. Цаг энэ жилийн эдгэх дөрөйн дурлал дээ. Өө энэ жил анхны уралдаа. Тэгээ уснаар тасгадчих. За сайхан дархин дурлалдаж байгаа дас орж ирлээ тийм ээ. Тий. Сайхан дархин. Энэ надад 40 нас юм мордуул. Оо нэг 4 нас юм өртөө. За баяр үргэ дахин баяр үргэ. За баярлалаа. За энхүү эрхэм мөндөд үзэгчтэй Говьсүмбэр аймгийн үүсэн байгуулсан түүхэд 25 жилийн өө Говьсүмбэр аймгийн Баян тал сумнаа зохион байгуулагдж буй Төвийн бүсийн гурд 2019 наадмын хурдан дааг насны мөрдийн уралдаан дэгтэй журамтай уралдаж баранд орж ирлээ. Архангай аймгийн Хотон цумын уугал Дулан сүрэнгийн Лав сүрэнгийн халуун дааг төрүүлж Сүхбаатар аймгийн Дарганг сумын уяаж Гончгийн жиндэргийн алтар дааг аман үзэн дурдлаа. За ингээд айргийн гурваар Архангай аймгийн төвшрүүлэг сумын Монгол улсын тодмонлоо яаж Үлзэн хотгийн Пүрбаатарын ардааг Айргийн 3 дурталсан бол айргийн 4-оор Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын за бурдааг орсон айргийн 5-аар Хөвсгөл аймгийн Ихгүй усмын гэж Инкотын бурдааг айргийн 5 дурталлаа. За энхүү өнөөдрийн одоо 27 өдөр зохион байгуулагдаж буй 3 насны мөрдийн уралдаан энхүү дэгтэй журамтай сайхан болж өнгөрлөө. За маргааш тав хүртэл соёлын насны хэмтэр иргэн уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Их эзэн богд Чингис хааны